Сайн бацхан уу. Ингээд айхөө зэхөө подкастын маань ээлжид нэгэн дугаар хүрэхэд бэлэн боллоо. За сайн байцгаана уу. Айхөө зэхөө подкастын үзэгчдэд өглөө өдөр харин нэмэндийг дэвшүүлье. За өнөөдөр хоёулаа чинь Монгол ардын асал нэг уртын дуу гоё нэртэй сайхан дууны тухай ярилцахаар бэлэн болж байна. Тэгээд битэрийн сонгож авсан дуу маань болохоор Баруун алхахын Сэвхэд бор хэмээх Монгол ардын уртын дуу байгаа. Та энэ Сэвхэд бор гэдэг уртын дуутай хизээ анх танилцчихв? Оюутан болоод тэгээд энэ бисрэг дуу гэж явдаг. Тэгээд цаанаасаа нөгөө тим дуу сурах хэрэгтэй гэсэн заалтанд байдаг аахгүй юу. Тэгээд Сэвхэд борыг сурч ирсэн да. Тэнгүүд одоо сургалтын одоо материал гэх юм уу? Юу сурах явц нь одоо ямар хөө байх вэ? Багш чинь зааж өгөө. Өөртөө нь сонгуулдаг бид нэрийг. За Сэвхэд борыг суур тэгээд хиний аялгуугаар нь аль аялгуугаар сурахын, хинийхаар ямар дуучныхаар сурахын өөртөө тэгээд хайж олж агаад сураарай гэд. Даалгавар өгдөг. Та хин гэдэг дуучныхаар анх сурч яв? Би болохоор дорж давгаар том дорж давгаагаар сурч исэн. Алдарт дуучин дорж давгаа тий. Тэнгүүд би ч бас ингээд энэ Сэвхэд бор гэдэг дуутай танилцаад эхэлсэн болохоор нэг урлаг судлаач дорж дав гэдэг шүү дээ. Тий. Одоо жижиг гэдэг бол уртын дуучид дундаа одоо юу гэж ярьдаг. Ямар ч сан судлаач дорж давгаа дуулснаар би анх сонсч одоо хүртэл сонсч байгаа л да. Тэгээд надад бол их гоё таалагдсан. Тэгээд энэ баруун алхахын одоо 7 бор мөрний сэтгүүтэй дуу гэж байд юм л да. Тэрний нэг нь болохоор энэ Сэвхэд бор гэдэг дуу байд юм байна. Тэгээд одоо судалгаа хийгээд ингээд би амхандаа л өөр хөрөнгө явлаа л да. Тэнгүүд яг энэ Сэвхэд борын үүссэн түүх те хэдэн онд тийм хүн зохиосон юм а гэсэн баримт нотлох бол олж чаддаг. Хоёлаа шууд яа л да. Энэ Сэвхэд бор гэдэг дуугаа сонсгож үзье. Тэ. Тэнгүүд минийхаар болохоор одоо их сонсдог хөлбөр нь болохоор энэ урлаг судлаач уртын дуучин дорж давгаа дуулснаар сонсоод байгаа.
За ингээд энэ мегмар сүрэнгийн дөрж тав гэд судлаач уртын дуучин хүний дуулснаар сонслоо. Тэгмэд анх та энэ сэхвэд барыг сонсоод сурж исэн үе биш үү? Тэр үед энэ дуутай танилцаад одоо сурж явах үйл явц ер нь ямархуу мэдрэмжтэй ч юм уу бодолтой ч юм уу тийм юм төрүүлдэг байсан бэ энэ дуу. Хоёр аятай зэхүүд оруулахаар. Тэгээд би болохоор арай өөр аяыг сонгож сурчсан байхгүй. Тэр нь болохоор яг ингэ дээд өнгөн дээр голцоо гэх юм уу. Нэг тийм гоё нэг юм шууж иргэд байгаа юм шиг тийм мэдрэмжнүүдэд төрүүлээд тэгээд ямар ч тач энийг нь сонгож авъя гэд тэгээд ажиллаж исэн. Тэгээд тэр нь айгүй хүнд яг ингэ сурахад айгүй хүнд юм айгүй тийм жижигхэн нуглаанууд их тэгээ ойр ойрхон жижигхэн цохилгонууд их тийм тэгмэд надаа ингэ мэддэг мэдрэмж нь болохоор ингэ нэг уулын орой дээр ингээл гараад яг тэрийг ингээд бүрэнгүүд доолчвол нэг гоё болох юм шиг санагдаад. Тэгээ яг тэр нэг мэдрэмжид тэгвэл гоё болох юм шиг санагдаад байдаг мэдрэмжэндээ хөтлөгдөөд тэгээ тэр дуг тэр аялгуугаар нь сонгож сурч исэн. Та бол нэрт дуучин дөрж давгүй хардад сурсан биз дээ. Тэр хүн дуусаа одоо энэ судлаач дөрж давгаа дуусаа хоёр өөр юм те. Тийм өөр аялгаа нь өөр байгаа. Тэнгүүд одоо орчин үед ч бас энэ дууч бас сүүлийн үеийн дуучид бас хурдан хэмнүүлд оруулаад ч юм уу дуулсан байгаа тий. Тийм арай өөр нэг ардын дуурхуу мэг юм болгоод зарим нь бол ерөнхий одоо саяын дож давг ах шиг ахын аяар болохоор дуулсан байгаа. Зарим нь бүр богинохон болгоод ардын дуу маягийн болгоод нэг тийм цохилго мөхлөг байхгүй тийм болгоод дуулсан бас байгаа. Зөв. Тэнгүүд ойлаа энэ сэхвэд бар гэдэг дууныхаа шүлгийн мөртүүдийг уншиж үзье л та. Уртын дуу гэсэн номны эмхэтгэлгээс авсан байхгүй. Тэнгүүд сэхвэд бар Баруун аймгийн аялгаугаар нотлоод үлдээсэн байна. Тэнгүүд одоо шүлгийн мөртүүд нь болохоор сэхвэд борыгоо унж явлаа, сэтгэл байвал эргээрээ дээ. Хотгор борыгоо унж явлаа, угийн хилсэндээ хүрээрээ. Уулын толгой нартай байна. Учирсан намайга санаарай да. Хөндөй дундуур мантай да. Хөөрхийн надтай эргээрээ гэд одоо хоёр бадаг, хоёр төрлөг юм уу тий? Хоёр төрлөг дуу байгаа юм байна. Тэнгүүд Баруун аймаг тэнгүүд өөр хувилбар гэхээр ер нь бол яг л энэ уг нь бол нэг өөрчлөлттэй юм байна. Хотог нутагт бол тархсан хэлбэр нь бол яг л хിവэрэл юм байна. Аялганы хувьд л жоохон өөр бас өөр одоо нөгөө өв тэгчнэр дуулсан хувилбарууд бас зөндөө байдаг. Тэгэнгүүт ерөнхийдөө энэ дорж давг судлаач дорж давг ахын аялгууд төстэй хэрнээ бас арай жоохон өөр. Тэр том дорж давг байх болохоор бүр шал өөр аялгаа. Тэнгүүт мэдээж дуулж байгаа дуучин болгон адилгүй шүү дээ. Тэнгүүт яг л дуулсан тэр өөр юм арга барилаараа л ялгараад байгаа хэл та тийм. Тийм арга барил дээр нөгөө нутгийн нутгийн ялгаанууд нь бас энэ дээр гарч ирээд байгаа. Тэгээд сэвхэд бор гээд сайхан бор цэс мөрл яваад байгаа юм л та. Ер нь тэгэл Монгол ардын уртын дуунд ямар ч дуунд тэгэл ер нь хүлэг мөрөл заавалч их орох юм тий. Тэгээ яг ингээд бүх ихэнх дуунууд ингээ морины нэрсэг мөртлөө яг морины тухай дуу их ховор шүү дээ. Цаад агуулга нь шал өөр тий. Байж тээ. Тэнгүүд яагаад ингэж Монгол ардын дуу уртын дуунд ингээд морины тухай тий морины холбогдлолтой ингээд нэршил олон байдаг гэхээр тэр хүлэг мориороо л хүн өөрийнхөө сэтгэл зүрхийг итгэлийг одоо орлуулан зүүрлж оруулдаг байсан юм шиг байна. Миний бодлоор л тэгж бодогдод байна. Мэдээж ямар нэгэн хүн сэтгэл байлаа тий хүрэх зориг нэг юм байлаа гэхэд тэрэндээ хүрэхийн тулд хүлэг мөргүүл Монгол хүн явгамтай адилхан тий явгарна өстэй хүсэл байхгүйтэй адилхан. Тэнгүүд тэр өөрийнхөө сэтгэлийн хүслийг хүлэг мөрөөрөө л зүүрлээ тий морьтой үед би бараг сансандаа өрнө хайр тамар хүндээ очино зорилгоо биелүүлнэ гэж ялж гэнэ хүлэг мөрөөл оруулсан тий. Миний хувьд болохоор яг тэр нэг хамгийн дээдэлдэг зүйл нь морь тэгэнгүүт хамгийн гоё ганган мороор ч юм уу хамгийн хурдан
тийм жороо сайхан хүлгэрэж юм ингээд илэрхийлж одоо зүйрлэж тэр тухайн агуулга хэлэх гээд байгаа зүйлээ илэрхийлдэг гэсэн юм л гэж бодоод байна. Тий. Ер нь тийм л байгаа юм л та. Манай монголчууд тэгэл морьтой харддаг юм шүү дээ. Угийн тий. Моргиул хэцүү. Одоо штэ энэ танд ийм уртын дуу яг ингээд дуулж явах үед ямар мэдрэмж төрдөг? Нэг гоё мэрэгжлийнхаа нэг гоё юм хэлээж. Ихтэй яг нөгөө янз янзын мэдрэмж төрнө. Гэхдээ хамгийн одоо яг нэг юм санаанаас гардгүй нэг бөөнөрөө бид нар ихэм дүргээд дуулах гад солиод өвөргөнд очдөг байхгүй юу. Тэгээд тухайн үед ингээд нэг сайхан дуулчих гэж бодсон. Нэг ямар юм тэн дээр наалдчихгүй дээ, энэ дээр наалдчихгүй дээ, айдан гэж бодохгүйгээр зүгээр нэг гараад нэг сайхан дуулчих гэд. Тэгээ яг гараад ингээд чинь 8 хүн зогсчлоо да. Тэгээ би нөгөө голдон зогссон. Тэгээ яг миний хажуудлалт нэг хуурч, тэгээ 3 хуурч. Тэгэл яг зээ татаал эхэлсэн, би яг ингээд эхэлснээ сандаг байхгүй юу. Тэгээд төгсөжсэн. Тэгээ тэр донд ингээд яг ингээд тайзнаа араар орч ингээд бож байгаа нэг юм бөмбөлөг гэдэг хүүхдэн тоглоом. Тийм бөмбөлгөнд орсон гэл хөөд байгаа юм шиг тийм мэдрэмж авч ирсэн байхгүй юу. Тэгээ яг тэрнээс хойш нэг тийм мэдрэмжийг аммаар санагдал дуунууд айгүйх дуулдаг. Гэтэ одоохондоо бас яг дахиж тэгж давтаж аваагүй. Гэтэ ер нь дуу болгон дээр л өөр мэдрэмж аваал. Бараг нутаг усандаа очин нээж автагаа уулзна нэг тийм хөө дөхөн мэдрэмжүүдийг айгүйх авдаг. Наа бөмбөлгөн дотор орсон гэд тэр мэдрэмжээс гоё яхаа. Гоё штеп. Ингээд 7 хоног бараг 7 хоног бодсон байгаа. Тэгээд дараа нь ингээд би яг яасан учраас ерөөс ингээд бодоод олохгүй байгаа байхгүй. Ямар тач тэнд ингээд яг хуур эхлэхтэл нэг гоё болоод дээш ингээд хөөж байгаа юм шиг санагдаад. Тэгэл тэр мэдрэмжийг дахиж авах юмсан л гэж бодоод байгаа. Их 50 байдалтай тийм мэдрэмж авсан болоо гэж бодож байгаа. Элдв янзын бодохгүйгээр за нэг сайхан дуулчи, хүмүүст гоё хүргэчи, ийм гоё дуу шүү энэ ч одоо хүндэтгэлтэй хандах хүндэтгэлийн дуу шүү гэж бодоод гарч ирсэн байхгүй та зургаа. Тэгэхээр өөрийгөө айгуугаа чөлөөлөл тулсан юм шиг байгаа. Одоо энэ сэвхэд бараг ингээ би сонсонгууд штэ нэг өөрийн төсөөлөл байгаа байхгүй нэг түүх гарал үүслийн одоо би мэдж чадаагүй штэ судалж чадаагүй судалгаа байхгүй байна. Яг судалсан томтой хариу олдог болохоор. Тэнгүүд өөрөө ингээ энэ сэвхэд бараг сонсох явцад нэг төсөөлөл бас байхгүй. За ямар ч зүйл нэг хязгаарын цэргийн албанд мордсон. Ер нөхөр нь сэтгэл залуу нь хязгаарын цэргийн албад ч юм уу нэг хол юмд мордсон. Тэгээд хайртай хүнээ санахтаа тэр минь ирээсээ надад хүрээд ирээсээ гэсэн юм уу. Тийм сэтгэл зүгээр ийм бодлоос одоо энэ дууг анх гаргаж дуулсан болов гэж бодоод байгаа. Зүгээр энэ бол миний төсөөлөл баг. Тэнгүүд танд тиймэрхүү нэг одоо энэ дуутай нэг танилцаал дуулаад явж явах үедээ нэг бодол төрсэн юм байгаа юм. Бага. Одоо ингээд үгийн бодоод ингээ агуулгын өөртөө төсөөлөл одоо өөрөө сая тийм төсөөлөл үүсгэж ингээд гэсэн штеп. Яг тэрэндээ адилхан би ер нь бас төсөөтэй тийм төсөөлөл гаргаад за би ингээд тий нэг одоо нэг залууд ингээд сэтгэлтэй болчлоо. Тэгээд тэр мэн ингээд даал судлаг зороо явах ч юм уу. Тэгвэл би одоо ингээд одоо хүлээн. Тэгээд тэр хүлээхдээ тэрэндээ ингээд дуулж өгнө. Ингэж хүлээж байгаа шүү надаа ингээд ирээрээ. Би ингээд үнж байгаа хүлээж байгаа. Чи минь бас үнж тэгээд хэрэг зөргөө бүтээгээд тэгээд надад ирээрээ ч гэдэг юм уу. Тим сэтгэл зүг гаргаж дуулах хичээдэг байхгүй. Тэгээд яг угаасаа ингээд дуулахаар нэг тийм гоё хайрын чимшиг эсвэл бахархлын чимшиг тиймэрхүү мэдрэмжүүд их төрөөд идэв шүү. Тэнгүүд яг таныхаар болоод дуулж байгаа тийм тээшн гэх юм одоо сэтгэл зүгээ одоо бодол нь бол одоо эмгтэй хүний хүлээлт гэж хүлээлтээр дуулаад байгаа юм тий. Тэнгүүд яалчгүй уур амьсгал нь одоо дууны нэг агаар гэж юм байдаг бол одоо яг тийм нэг хүлээлт ч юм уу тий. Хүрээд ирээрээ гэсэн үг нь байгаа. Тэр тэгж бодж бол бас болох юм. Яг эмгтэй хүнийхээ хувьд л тий. Тэнгүүд сэвхэд боргоо унж явлаа сэтгэл байвал эргээрээ гэдэг байна. Тэнгүүд өөр одооны хөлтөр дээр нь болохоор ч сэвхэд боргоо унаараа сэтгэл нь байвал ирээрээ дээ. Толбот боргоо унаараа тоотоо хоногтой ирээрээ гэдэг. Толбот борго гэд 2 дугаар бадгаас нь ороод ирж байгаа байхгүй тий. Тэгээд одоо энэ
сүүлийн үед ингээд дуулсан дуучтай байгаа. Тэнгүүд Алтан жаргал дуучин, Эрдэнэ чимэг дуучин хоёрын нэгэд энэ зэвхт дугаарыг дуулсан байгаа хгүй. Тэнгүүд нэг яг түрүүний таны анхлаа хэлжсэн чинь уртын дууг орчин үеижүүлээд ардын дуу манертай ингэж болгоод дуулсан байгаа гэдэг чинь. Тэнгүүд энэ хоёр яг тэгж дуулсан юм шиг байна. Сэвхэт барэгаа Сэвхэт барыг наадан шанхаранаадан алхууландагөө харанда барыг наада хазар дарна тимүүлэндэгөө толбот барыг наада толгойнаадан хатирууландагөө цагаан барыг наада цасны цайдмар За ийм нэг хөвлөр байна. Урт хэсэг нь болохоор яг нөгөө жижиг судлаач дорждаг харах уу. Аялгын. Тэгээд төсгөлтөн дээр дуулж байгаа ардын хордон хэмнэлд оруулсан тийм. Гэтэ ийм ардын дуу байд юм бол би яг Сэвхэт бор гэсэн ардын дуу сонсож байгаагүй юм. Үг нь болохоор шал өөр болоод ирчих. Яг хоо тэг үг нь өөр болоод илүү хөгжмийн найруулгатаараа янгутай арай төрөсгöd хэмнэлэн те ардын дуу маягтай болчихж байгаа байхгүй. Тэгээ ер нь одоо ингээд зарим одоо сүүлийн үед ингээд зарим ардын дуу муу гэл олон дуулж байгаа шүү дээ. Тэнгүүд илүү нэг орчин үеийн хөгжмөнтэй холиол арай өөр хэмнэл темпэнд оруулаад ингээд дуулж хөдлөлаа шүү дээ. Тэгэхээр тэр ер нь танд ямар хөө санагддаг вэ? Нэг тийм таатал санагддаг юм аа. Миний хувьд яг уламжлалаар нь авч явахыг хүсдэг уртын дуу. Тэгээ уламжлалаараа гэх тэгэнгүүт чинь яг л морин уртаага. Гэтэ яг нөгөө хүмүүс хүртээмжтэй байх үүднээс одоо залуу үед сонсгох үүднээс гэдэг юм уу яхаар үгүй нэг арай өөр болгох тийм юу шаардлага гэх юм уу байгаад байгаа юм шиг байна. Гэхдээ яг морин уртай тэгээд зөвхөн уртын дууны сүлийн битээ гэж юм уу энийгээд арай өөрөөр яаж хүрэх вэ? Эсвэл одоо тэр байгаа байдал одоо клип мэлевч гэдэг юм уу зураглалч гэдэг юм уу тэднэрээр нь өөрчлөх юм уу яах юм? Тэр тал дээр ихээс яг хөгжим нэмээд хөгжмөд арталт нь нэмээд тэгж хүргэж байгаа надад бол нэг тийм тааламжтай бол байдаггүй. Яг гоё ингээд
эсвэл дангаар нь ч юм уу эсвэл морин урттай эсвэл лимбтэй сонсохоор л яг гоё ингээд нэг хүнд хүрээд байгаа мэдрэмж нь хүрд юм шиг санагдаг. Надад ч гэсэн тэр нь гоё байдаг байхгүй. Яг дан ингээд лимбтэй сонсохоор эсвэл дангаар нь сонсохоор ч гэдэг юм уу. Них гоё цаанасаа. Гоё тийм. Тэг наад ч гэсэн ерөнхийдөө яг л их хөлбраар нь ч юм уу сонсоход ер нь энэ уртын дуунууд их таалагддаг л. Тэнгүүд орчин үед нөгөө хөгжимтэй орчин үеийн олон хөгжимтэй нийлүүлж ярихаар зарим нь бол яг гоё төгс хийж чадвал гоё те. Чадахгүй бол хоёрын оронс нэг бага юмны нийлбэр юм шиг. Тэгээ нөгөө санагдав. уртын дуу чи өөрөө их баялаг зүйл штэ. Маш олон одоо хүний сонсголыг айгүй хөгжүүлд юм бол гэж бодоод байдаг штэ. Маш баялаг тэн дээр асарх олон зүйлүүд байгаа. Тэнгүүт нь тийм олон ялгарамжийг хүний чих ингээд сонсгож байгаад ард нь дахиад ингээд зөндөө хөгжим нэмчихээр жоохон их л санагдаад байдаг бүр ингээд замбруугүй юм шиг санагдаад байдаг байхгүй. Гэтэ мэдээж одоо дуулж байгаа дуучид өөр сонсож байгаа сонсогч нар өөр тэгэхээр аль өөртөө таалагдсанаа л таашаах байх л та тий. Тийм. Магадгүй тийм их хөгжимтэйг таашаадаг хүн ч бас байгаа шүү дээ. Миний хувьд бол тэр нэг уламжлалаар нь л яаж хүмүүст хүргэх вэ гэдэг дээр их бодод идэв. Тэнгүүд энэ сэхвэт бор гэдэг дуу бол яалчгүй гоё дуу. Надад бол аялгаа нь гоё санагдаад тий. Их чамин. Тий. Гоё. Энгийн мөртлөө гоё сонсголонтой тий. Тэнгүүд за анхны холбор болохоор одоо дээрийн одоо том жиг завын дөрж давгаан дуулснаар одоо та анх сурсан гэж байна шүү дээ. Тэнгүүд тэр холборыг хоёлаа сонсч үзээд энэ нэвтрүүлгийнхаа энэ дугаарыг өндөрлөж байна. За тий. сэтгэлэн тосон чихвэрэ Яалтчгүй түрүүний сонсон хэлбэраас л өөр байгаа хөөх тий. Нэг өргөлттэй ч юм уу толбот гэдгийг огцом хэлж яриач юм тий. Тэгээ бүр ингээд миний баг хамгийн удаан сурсан хамгийн хэцүү сурсан дуу энэ дуу ингээд маш их уран нуглаанууд ихтэй. Дээрээс нь нэмээд ингээд яг тэр ишиг томлтыг ингээд ялгаж салгаж сонсож тэр яг тэрийн гаргалгааг нь гаргах гэж бүр айгүй удаа ажилласан.
маш удаан ажилласан дөө. Зүгээр ойлгомжгүй ингээд дахин сонсоод ингээд гаргаад тэрийг ингээд давтаж үзэж байгаа штэ. Яагаад ч ингээд адилхан болж өгөхгүй, дөхөө болж өгөхгүй тэр их шиг томолдууд нь маш нарийн. Тэгээ дээрэс нь маш нарийн нуглаанууд ихтэй. Тэгээ цоглог ихтэй. Ер нь л их ажиллагаатай тоо байсан. Тиймэр ажиллагаа юм. Одоо үед ингээд уртын дуу сонирхож байгаа сурыг гэсэн бодолтой хүмүүс хэр их олон байна. Ер нь айгүй олшраад байгаа. Тэгээ бас айгүй залуу үеийнхэн маань уртын дуу сурыг гэж айгүй хэрдэг болсон. Одоо 3 жил яг хүмүүс зааж байгаа. Тэнгүүд сүүлийн 1 жилээс хойш ер нь залуу хүмүүс нэг 20 гаруй насныхан айгүй их холбогддог болсон. Тэгээд холбогдож байгаа шалтгаан нь уртын дуу айгүй гоё юм байна гэж ирж байгаа хүмүүс ихэнх нь байгаа. Тэнгүүд нөгөө гадагшаа сурах гэж байгаа хүмүүс нөгөө өөрийнхөө өв соёлоос одоо хуурч юм уу, уртын дуу ч юм уу тийм зүйлээс нэгийг ингээд өөр юмшүүлээд явал хэрэг болох юм болоо гэж бас ирж байгаа хүмүүс аягүй байдаг. Ачаастай гоё сонсогч. Тэнгүүд гоё нэг Монголоо гэсэн сэтгэлтэй нэг өвөө тэ гэсэн бодолтой явж байна тий. Тэнгүүд одоо энэ уртын дуу гэл сурах бодолтой хүмүүс зөндөөл байх. Тэнгүүд ингээд яг сурч чадахгүй тий. Одоо тэр болгоно гэдэг уртын дуу дуулдаг хүн ховордсон байна. Хөдөө орон нутгаар тий. Яг нэг өв тэгээд явдаг хүмүүс ховордсон байна. Найран дээр уртын дуу дуулдаг хүмүүс тэр болгон байхгүй болчих. Тэнгүүд яаж нэг одоо нэг цаг үеийн өөрчлөгдөж байгаа тэргээ дагаа тий. Тэгэл зарим хэсэг бүлэг хүмүүс ингээл уртын дуу гэж явж байна. Та тэр хүмүүсийн нэгэн төлөөлөл тий. Тэнгүүд одоо энэ уртын дуучдыг үнэлэмж одоо манай нийгэмд ямар байна? Миний харж байгаагаар бол ер нь нэлээд бага шүү дээ. Нэг тоохгүй. Тий, тоохгүй. Заримдаа жоохон одоо гомдмоор гэх юм уу санагддаг л юм. Яг тэгэхээр эн чинь маш их хичээл зүтгэл маш их цаг хугацаа зарцуулж суралцдаг. Тэгээд тэрийгээ сурсныхаа одоо хүмүүс түгээн уран бүтээл болгож түгээн эсвэл хүмүүс тэрийгээ зааж өгнө гэдэг чинь маш их хөдөлмөр байгаа байхгүй юу. Тэгэнгүүт бидний чинь одоо нэг найран дээр ч юм уу одоо байгуулгын одоо хүлээ авалтан дээр ч юм уу за нэг арга хэмжээнд дээр дуулууллаа гэхэд айгүй бага үнэлдэг. За одоо ингээд нөгөө үнэлгээгээр нь ярих юм бол айгүй бага үнэлдэг. Тэгэнгүүт өөр зүгээр ингээд рок попын ч юм уу тийм хүмүүс айгүй маш өндөр үнэлгээтэй байдаг ч юм уу. Тэр тал дээр тэгэнгүүт бас за уртын дуугаар яадаг хүмүүс сонсохгүй юм чинь өөр дуу дуулуулъя зохиолын дуу дуулах уу ч гэдэг юм уу. Ингэж айгүй асуудаг байхгүй юу. Тэгэхээр тэр хүмүүсийг ингээд сонсох боломжийг нь олгоод тэр одоо байгууллага ч юм уу ер нь хувь хүмүүс дотор одоо яаж уртын дууг сонсох боломжтой байна гэд бодож ивэл зүгээр юм шиг байгаа. Тэгээд өөртөө бас аягүй сонсож эхлүүл зүгээр юм шиг байгаа. Мартагдах аюулд хурж болцсохгүй нөхцөл байдалд ер нь бол байгаа тий. Гэхдээ аваа гайгүй нэлээд хүмүүс сонирхдаг болоод байгаа. Гэт мэдээж уртын дуу ардын дуу дурлж явдаг хүмүүс байгаа баха. За энэ удаагийн дугаарт сэвхэд борог гээд уртын дууны тухай ярьлаа. Тэгээд тодорхой хэмжээний мэдээлэл өгч чадсан баха гэж итгэж байна. Тэгээд энэ болохоор энэ подкаст мөн зүгээр уртын дуу сонирхч миний зүгээс нэг уран бүтээлчтэй нэг дууг сонгоод тэрний тухай ярилцдаг зүгээр чөлөөт подкаст байгаамаа. Тэгээд энэхүү дугаар маань өндөрлөж байна. Дараагийн дугаарт иргэн уулзлаа. Түр баяртай. Баяртай.